Болол өнөөдөр сүүлийн чуулганы эхнийх нь 7 хоногийн гэж ойлгож байгаа. 4 жил бид одоо улсын хурлын үйл ажиллагаагаа оролцож 4 жил ажиллаа дүгнүүл хийсэн ажиллаа дүгнүүлэх цаг болж байна. Энэ удаагийн улсын хурлаар бол олон чухал арга хэмжээнүүд бас хийсэн. Тухайлх юм бол үндсэн хууль олон жил одоо нацсан үндсэн хууль маань батлагдж түүний дагуу хуулиуд хилцэгдэж ерөнхийдөө шийдэгдээд явж байгаа л да. За дээрэс нь энэ хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хууль гээд маш чухал хууль гарлаа. Алсын хараа гээд одоо ингээд чухал бодлогын бичвэрэнд гарч байгаа гээд энэ бас чамгүй ажил хийсэн гэж нэг талаас хэлмээр байна. Энийг бас хэлэх ёстой. Мэдээж энэ дотор бол алдаа дутагдлалтай за сахилгаар үйлчлэгтэй холбоотой нэлээд олон зүйлүүд гарсан гэдгийг ч бас хэрэглэх ёстой. Тэгэхээр энэ том том хуулинаас дутуугүйгээр нэг чухал асуудлыг энэ хурал бас шийдсэн юм а. Тэр нь бол оюутлогоотой холбоотой асуудлыг улсын хурлын ажлын хэсэг улсын хурлын захирам дарганы захирамжаар ажлын хэсэг байгуулагдаж тэгээд ажиллаад үр дүн гараад улсын хурлын тогтоол гараад тэгээ засгийн газарт чиглэл өгсөн. Тэгээд энэ 4 жилийнхаа төрөүний хэлсэн асуудлаас дутуугүй том ажил өн энэ оюутлах асуудал байсан. Тийм учраас би Монгол Улсын ерөнхий сайд асуулга тавьсан. За энэ дараагийн 7 хоногт энэ оюутлах асуудлаа нэг товчхон мэдээл сонсчих боломж байна уу? Өнөөдрийнхөө хуралдаар энийг нэг яриад өгөхгүй гэсэн. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал нь коронавирустэй холбоотой асуудлаар дэлхийн нийл бас амаргүй одоо нөхцөлд байна. Ялангуяа гадаад байгаа одоо өөрсдийнхээ иргэдийн татаж авч байгаа тэнд нь байгаа иргэдийнхээ нөхцөл байдлыг талаар энэ гадаад хэргийн яам дипломат одоо харилцааны дагуу элчин сайдууд нэлээ ажиллах шаардлагатай юм байна. Манайд одоо улсад өгж байгаа буцалтуу тусламжийнхаа хэмжээ тухайлбал бүгдэнд холбооны бүгдэнд Герман улс бол хизээч хасч байгаагүй. Энэ удаа бол хасхаар тийм шийдвэр гарч явах шиг байна. Өчтөрийн мэдээлэл ингээд сонсож байгаа. За миний бие бол 2020 оны 4 сарын 24-ний өдөр 4 сарын 24-ний өдөр холбооны үндэмтх Герман улсын канцлер Эрхэмсэг хатагтай Ангела Меркельд захиа бичээ. Ягаад гэвэл би Монгол Германы парламентын бүлгийн даргын хувьд Германыг би хоёр дахь орноо гэж үздэг хүний хувьд ийм хүнд нөхцөлд одоо Германы ард түмэн хэрхэн энийг давж байгаа Монголын улс энэ дээр ямар маш чухал арга хэмжээ авч ажиллаж байгаа талаар өөрийнхөө улс орны талаар бас бичиж явуулсан. Тэнд байгаа иргэдийн маань онцгой анхаарал гэдэг талаар ярьсан. За хэлж байгаа асуудалтай холбогдуулж үг хэлнэ. Тийм учраас энтэй холбогдуулаад би зүгээр дараа бид одоо хурлтай холбоотой одоо өнөөдөр асуудлаас гадна энэ гадаад харилцааныхаа шугамар нь COVID-19 энэ цардахлын асуудалтай холбогдуулаад бас нэг эрэг 7 хоногт ийм хоёр асуудал дээр бас жоохон анхаарч өгвөл яах вэ гэсэн ийм асуудал байна. Ялангуяа энэ оюутлагын холбоотой асуудлыг хурлын дараа. За дараа нь бол та өөрөө бидний чиглэл өгөөд энэ хүмүүнлэг боловсруулалтыг дэмжих тухай хуулийг боловсруулах гэсэн. Тэгэхээр эрэг 7 хоногт их хурлаар болдгоо маяг та өнөөдрийнхөө даргын зөвлөлийнхөө хурал дээр энэ хүмүүнлэгийн боловсруулалтыг дэмжих тухай хуулийг Энэ асуулт төч нэмэлт минут байхгүй.